түүн барын жүгүрээ содон дуудуулы халтартнууд, зүлэг ногон дэвжэнээ зол боу бадруулы харалтнууд, дээд сийн юсэн хэлтэ цаг анцүлдээн, нарцэв тойрчэ дэвих дээлтэй түмний хиймэр лунда, дэлхийд гайхуулах монгол бүхоо. Гарид магна. Үндэсний үсэлийг түгэн дэлгэрүүлэгч Монголын үндэсний малчин телевизийн Гард Магна нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарт Булган аймгийн Бугуцсүм хараад Монгол улсын начин Содномын дэлгэрүүд орогдоод байна. За сайн байна уу? Сайхан зосч байна уу та? Сайн байна. За сайн байцгаа. Сайн явж сайхан зосч байна уу? Сайхан зосч байна. За хүч их байна уу? Бэлтгэл сайн байна уу та? А сайн байна. Сайхан байна. Залуучуудтайгаа гарч ирчихээд бэлтгэл. Ардын өвсөдийнхэн хойд оролдох бэлтгэл гарцгаа. Сайхан байна уу? Аа. Орон нутгаа. За, нэвтрүүлгийнхаа өмнө бас таны баг насны талаар ярих гэж бодж байна. За, хүүхэд байсан насаа, за мөн аав ээжийнхээ талаар, төгөрнийхөө талаар та яриач. Би Давулган аймгийн Бугуцсүм Ханжирамт баг 2 дугаар багт одоо хүүхэд насаа өнгөрөөсөн. Их хэцгийн гар дараа ээж ав минь малчин хүмүүс байлаа. За нэгдлийн мал адуу харуулж за хурдмор өөрөө ч басны сумор нутагтай аваг овоо мовны барилдаад бас шаггүй барилдчдаг ийм хүн байсаа мэн яв. Судм гэдэг ээж манаан гаж өгөл. Эхээсээ зургуулаа. Дөрвөн өгчтэй нэг ахтай. Одоо 6-аас 20 тэнгэрийн хооронд дөрүүлэн байна да. Айлын баг хөөхт. Айлын дөөр, айлын баг хөөхт. Хөөхт нас минь одоо энэ нутагт. Энэ одоо хацуутын гол бүрүүлжтэн гол. Орлоо хөөхт нас минь. Малын араас гүйж өсөж дөрөнж. Ир цэргийн алмад энэ нутгаас 1986 он цэргийн алмад явсан да. Тэрнээс хойш одоо энэ нутгаас мал хараач байгаа хүн дирээд бүхний эрдэнд оролцож суралцж одоо сайхан хамт болон сайхан багштай бүйнд энэ төрийн цол хүртсэн дээ. Анх хүүхэд байхдаа их барилддаг байв уу? Эсвэл одоо цэрэгт яваад барилдах дур орж ирв үү? Ээ цэрэгт ороод очиход дур орсон да. Цэрэгт явахдаа бол одоо би адуутаанаас удлаа бор хагаар ижил одоо наацхан төлөө мод уусан устай ингээл одооныхын шиг ямар техникээр аваад ирэх биш. Энэ бол наацхана 2.5 мэт 20 литр ус гараараа барилгүйгээд ингээл ийм ажил төлөө мод одоо ямар портерээр тэргээр очдаг. Уулын модыг ургаа модыг хөрөөд жунгаа гэдэг чинь бас гараараа хөрөөд жунгаа гэдэг чинь бас л тийм амаргүй шүү дээ. За наацхан ийм бор хараж ил хийж л өсөж тэгээ цэргийн албандаа явсан дөө. За цэрэгт чод дур орсон гэж байна. Цэргийнхаа бас албаны талаар хэдэн жилийн цэрэг байв та? За 1986 онд 3 жилийн цэргийн албанд яваад бидтрийг очсны дараа 2 жил болоод бид нар 2 жил 8 сар хаагаад манай оны цэрэг халагдсан. Би айрмд бүх болохоор үлдэж айрмд 25 жил айрмын хаалнаас идэж чөлөөндө гарсан дөө. Тэгэл одоо миний бүх л амьдрал айрмтай холбоотой. Би айрмд одоо 40-ийн айрмд л их одоо барилж талхарж явдаг л хүндээ. Цэрэгт байхдаа барилж байсан яарал. За цэрэгт одоо шинэ цэрэг очоод эн чинь карантинд гардаг. Карантинаас л эхэлж одоо энэ бүхий энд одоо эхэлж яагаад одоо тэр дур сонирхол орсон? Яагаад яагаад цэрэг шинэ цэрэг ами авч явахын тулд л одоо жаман жаанууд одоо оны дараа цэргүүд барилдуулж носолдуулж хоорондоос авихандаа бооцоонууд тавьж ингэж л одоо эхэлдэснээс би одоо тэрэнд
одоо жагсаалт наран зогсохгүй тулд барилдаж одоо насалдаж үзье гэж одоо л үзсэн. Тэгээд тэр үеийн шин сэргүүдийг нухаад нэг юм амьд хэгээд жаагийнхаа эргэшээлд наран жагсаалт зогсохгүй палатгийн тар шил уугаад одоо ингээд амьдралын эхэлж за энгээс урамшиж бүх гэдэг юм гэдэг барилд сурвал их сайхан гэдгийг л одоо тэрнээс эхэлж үүсэлж бүхэд рүү нэг барилдъя гэж бодсон. Хоёрт ардын армийн том залтай бөхчүүл багш нарын хараанд орж бүх болох гараагаа одоо эхэлсэн дээ. Одоо мянган цэргийн гарантийн дээрээс батлан уулах явны сайд Яндан гэдэг хүн намайг чөөдрийн өвгөн хөө гэдэг хүнийг дуудаж ирээд энэ цэргийг авч айр алдар нэг юм гэдэг авч бүх болго гэж одоо өөрөө өгч тэгэл би одоо тэр нэг югарлаа одоо хүний одоо нүдэнд нь өртснөөр л одоо тэгээд тэгээд ард багшийнхаа хавганд орч үдэгэл бүх болж энэ чи одоо би 22 настай эхэлж ивлээ шүү дээ бүх хийч бас хожио эхэлсэн байна тийм үү. Тэр хүний хараанд өртөөд алдар спорт нэг юмлэгт алдар нэг юмлэг тарайлагдаад алдар нэг юмлэг тарайлагдаад за тэрнээсээ үүсэл одоо чөдрийн хүү гэдэг хүний удирдлагын үндэсний бүх сам бүх за дараа нь энэ одоо үндэсний бүх юм багш улсын аслан Ганбаатар Бандин Ганбаатар аслан сам бүхөр сөүлд нь одоо олон улсын хэмжээний өстөр Завхан аймгийн урам Завхан аймгийн өөр өглөөтэй багш юм Хөрлбаатар гэдэг хүний удирдлагынд ингээд л ажиллаж өдрөдөөж бэлтгэл сургууль хийж энэ их спорт үндэсний бүхэд одоо тэгэл энэ бол амжилтуудыг гаргаж өдий хүртэл одоо явж байна да. Тэгээд нөгөө юу их энэ зааж сургаж хүмүүжж ирсэн багш нартаа одоо бас их баярлж явдаг. Тэгээд одоо бас энэ цэгэр дэлгэцээр ажилтгээгээ баярлдаг шүү гэдгийг хэлчихье да. За бүхэн сам барилдаанаар уриалжлаа гэж байна. Бүхэн сам барилдааны онцлогийн талаар бас ярил та. Сам бүх одоо нэ Оросын харлан байв гэдэг хүний одоо энэ гар тулдаан бас үүсэлтэл бүх юм бэ нэ. Өөрийгөө хамгаалах урлагийн барилдаа юм уу тал гэж хэлсэн юм билээ. Тэгээд сүүлдээ сам бүх болж тэгээд сам бүх үүсэн хөгжсөн. Саяханд одоо оргилж сам бүх хөгж Монголд хөгжиж үүсснийн одоо 40 жил болох гэж байгаа ах шүү. Тэгээ би энэ чинь одоо алдрагийн бүх болж тамирчин болсноосоо өвгөн хүү ахшиг хадралаар ихэлж анх энэ одоо өмсгөл зөсгөл дивжээ мэдээг дээр нь гарч та бэлтгэл хийж эхлээд тэгээд яг одоо их богино хугацаанд техник юм сурж алсын аврам аврас медаль авч ихэлсэн юм болоо да. Тэгээд намайг алдар нэг юмлэгт тамирчнаар авч айрам тэгээд тэрнийхээ улмаар 25 жил болж одоо шилэнийхээ амралтанд гартлаа ингэж одоо айрмаар овгөлж явсан хүн байгаа юм л да. Сам бүх бол барилдах үндэсний бүхээр барилдах хоёр ер нь ялгаа бол нэг нь гах хөвтэйд барилдаа насалдаад байдаг нэг нь босоо нэг нь унуул босоод явцдаг ийм л хоёр барилдаан байгаа. Үндсэндээ бол ер нь барилдааны хөдөлрөл техник гэдэг нь ер нь дүндээ бүгд адилхан дөө. Ганцхан онцол нэг нь дэвжин дээр өнхөрлдөө төвтэйгээр насалдаад байдаг. Нэг нь бол нэг нь унлаа нэг нь давлаа явдаг. Ийм л хоёр барилдаан шүү дээ. Зүүн баруунжигүрээ солон дуудуулах алтартнууд зүлэг ногон дэвжэнэ зол боогод руулах алтартнууд дээд сийн өсөн хөлт цаг амсүлдэн нар зүв тойрч дэвих дээлтэй түмний хиймэр лунда дэлхийд гайхуулах монгол бүхөө гард магна. Та бол одоо 40 жилийн хугацаанд одоо хэдэн жилд нь сам бүхтээ одоо өнөөдрийг хүртэл холбоотой байна. За одоо 88 87 оноос би одоо 2000
нэг хоёр хүртэл одоо сам бүхт одоо явж ингэ 20 жил тий тэгээд л одоо сүлдээ болоод одоо өмцний бөхөрөөс яваад одоо атанаа хүртэл явж байгаа би одоо энэ наадмын цугларалт гэдэг юм би одоо шинэ цэргээс эхсүүлээд ингээд тоолоод 37 жил 37 жил гарсан байх шүү дээ. Тэр хооронд би одоо мөнч томцолтой хөвчүүдийн удирдлагын доор бэлтгэлж гарч байлаа. Өөрөө бас нэг хэдэн хүүхд хариуцаад бэлтгэлж гарч явлаа. Тийм хугацаа л өнгөрсөнтэй 37 жил одоо 86 2003 гэдэг чинь 23 гэдэг чинь одоо 37 жил байна уу. Тухайн үед одоо таныг барилж явах үед одоо яг одоо анх залуу хүнгээ барилж явах үед тухайн үед одоо улсын цомцолтой бүхчүүдний хэн барилддаг вэ? Бас бод бүхий 2-3 үетэй одоо бас барилдсан байлгүй 30 хэдэн жил барилдсан. Оо тэгэлгүй яг одоо би чинь одоо аврагуудаас их царин тогтох авраг, Хадбаатар авраг, Мөнх Бат авраг, Дандын авраг. Тэгэл Аслан Амбаатар Аслан Баяраагаар 30-аас 30 занд энэ давсга одоо ер нь өрл алдрын бүх алдар цолтой нацингууд хөтлж авталтанд өгс Эрдэнэ Ноёр гэж зэнгэр сүрэн аа ер нь одоо үе үе миний үе нь усан цолтой бүгднтэй наадмын бэлтгэлд одоо гарч байлаа. Төрийн наадам тэр сайхан томчуултай барилдахад бас сурах зүйл их байсан бах. Аа ер нь хэнийх нь барилдааныг илүү шимтэн үздэг байв? За та тэгээд ер нь тэр үеийн бүхчүүлийн ер нь миний одоо үеий минээс эднээс хойших үеий гурцх бүхчүүл бол одоо ер нь ий ха гэдэг чинь ер нь зураа тавьсан зураг шиг цаахан усуд байлээ шүү дээ. Одооныхын шиг гитцэр үзэн өндчихсэн одоо бөөл махан давагдсан гэхмтээ одоо муу хэлвэл тийм болцсон усуд байгаад танаацсан да жингийн тэмцэн 100 хилттэй хүн олдохгүй хуур байсан юм шиг дээ тэгээ боддоо тийм үед л одоо бид нар чинь барилдаж за барилдажсэн тухайн үеийн хийж байгаа усуудын барилдааны мэх болгон урлаг байсан юм уу одоо тэр үеийн хийдэг усуудын мэхи хийдэг сайхан барилддаг залуучууд хуур тахта хаяа нэг хүмүүс бол хийж байгаа хүмүүс л харагдгий одоо төвчин зам яг мур зан энтрийн барилдааныг бол ер нь хийж байгаа хүн бол байхгүй шүү дээ. Одоо тэр дээр үе арангаанд цөөлөн сүрэн аслангийн тэр өөрөө барьцтай барьцгүй бо цогтөг хавддаг нэг хинч хийдэг хүн байхгүй. Одоо болчихсон юм одоо. Тийм юм бид нар ч одоо ямар нэг удаан зогсож барилдана гэж аль хурдан хөдөлж хурдан шанууга барилцсан хайдаг. Энд барьц сонгоо монгоо гэж юм байдгүй. Шуудагддаг л мөч байсан, үе байсан. Тэгээд жим муутаар шуудагд гараа өнөө ойлгомжтой. Зин танайд их юм болохоор ерөөсөл гараа л ерөөсө хөдлөөл хурдах шиг хаяад унуул унуул тийм л барилдаатай сэтгүүтэй усуд байсан дөө ерөөсө. Тэгээд одоо тэгээд одоо энэ Ховд аймгийн хувцсан Бимдэр зааны хөл авдаг, маавдаг одоо тэр Сөхбаатар нам зааны хөл авдаг одоо хөл аваа сайхан уран гоё гарга зэрэг хайж байгаа хүн бол байхгүй болсон. Хоорцсон. За хаяа нэг хөл авж байгаа харагдах юм тэгээд нэг сайхан тэгээр хайж байгаа хүмүүс одоо банд нэр харагдахгүй л. За тухайн үеийн бэлтгэлийн талаас бас яриулах аа. Тухайн үед одоо бас бэлтгэл одоо үеийнхээ бодвол бас ондоо л байсан баг. Тухайн үед бэлтгэл одоо яаж гардаг вэ? За тухайн үед ч одоо бэлтгэл одоодны бэлтгэл чинь юм бүхэн хангадаг болчихсон юм. Одоо хөндөй өрх гихтлээ штанг ирнэ байж идэг. Бидний үед юу тийм байх вэ? Хүн хүнтэйгээ өөр өөртөг. Нэг бол байгалийнхаа юм. Бэлтгэл хийдэг. Одоо хүч юм уу чинь бэлтгэл бэлтгэл байгаль хүнтэйгээ өөртөг хүнтэйгээ цугл хүчний үнцний юм хийж одоо ингэж юм гадаг. Тэр хэрэгтэл одоо Хадбаатар аврагын хүзүүн дээр том бүдүүн шуургаг тавьж байгаа дэдэн хөөх бэлтгэлийнхаа усуудын хоёр талд нь яцаад ингээд суугаад
өргөө сууж байгаа хүчтийнхээ бэлтгэл одоо тиймэрхүү юмар л хүчний бэлтгэл нэлээ хийж явсан үе шүүд. Тэгэхээр одоо бол зөв бөөх юм бэлэн болчихсон. Ийм л үед бэлтгэлээр бэлтгэл салгуултаа хийж л явсан туу. Гоёд бас ингээ гал галаараа гарддаг байв уу? Эсвэл одоо нийгэмлэг одоо спорт хороогоороо гарддаг байв уу? За одоо энэ гал галаараа гарна, нутаг өсөөгөөрөө гарна гэж одоо энэ сүүлийн үеэс л ихэлсэн юм шүү дээ. Тэрнээс одоо намайг бэлтгэл ингээд ирсэн нийгэмлэг нийгэмлэгээр гарддаг байлаа. Тэр чинь одоо алдар нийгэмлэг, хүч нийгэмлэг, хөдөлмөр нийгэмлэг, хоршоон нийгэмлэг, барилгацсан замчин одоо ийм нийгэмлэгүүд л баг нийгэмлэгээр гардаг. За тэгээ нийгэмлэггүй харьяагүй усууд нь нийлээд нийлээд өнө цуглараад ингээд хэдээрлээ гардаг бэлтгэл гардаг. Энэ одоо сүүлийн үеийн нэг клубын систем шилжиж байгаа спорт ороо нэг клубын систем шилжиж эхлээд нэг хэсэг дэгж яваал тэгэл тэрнээс хойш энэ нутаг хөшөө аймаг найс нөхдөр гардаг болоод албан байгуулах нийгэмлэгээ болоод ингээд үргэлж одоо тэрээр л явж байна шүү дээ. За таныг бол одоо Монгол төм бүх тайртай бүх сонирхч төм бол одоо Цэргийн наадмын анхны Цэргийн наадмын төрөө гэдгээр нь сайн мэднэ. А тэр Цэргийн наадмыг бас дурсаж ярил тухай ууд одоо бас яг анхны тийм Цэргийн наадам зохиогдоод за Цэргийн байгууллагад өөрө харайлагдсан хүн барилдахад том бас сайхан байсан баг. Бүх Цэргийн наадмын барилдаан болно. Тэгээд дуу эхэлд яригдаад за тэгээд спортын төв ордон дээр ирээр хүрээд ирээч. Эн бүх цэргийн наадамд барилдах онсууд гэдэг. Очлоо. Нэрэнбор гэж аслан. Одоо энэ гараа шаваа гэдэг юм анх зааж одоо. Ингиж дэвж гараад ингиж шаван шүү, ингиж шүү гэдэг зааж ихэж. Тэгээд бүх цэргийн наадмын анхны тэр барилдаан дээр энэ шаваа маваа гэдэг юм ихэж хийж ихэлсэн юм шүү дээ. Одоо энэс анх тэр хийж ихэлсэн хүн нь одоо бий байна. Ийм л юм баг 1992 онд 128 бүхэрлдэж бий төрүүлж Аранга аймгийн Хотон сум яриат Ганбаатар дэх залуу Очоо сүрэн зааны дүү үзүүрлж бие сэргийн аслан Тэрмэ сэргийн зам цол авч ирсэн. Тухайн үед одоо та хэдэн настай цолыг авч явуул сэргийн цолыг? Би ч одоо баргалж 27 наймтай авчихсан юм. 28-тай авч ирсэн юм. Би ч нэг 32-тээ 4 жилийн дараа улсын начин болсон гэдэг чинь 32-тээ улсын начин болсон. Тийм байна 28-тай. 26 оны наадмын улсын начин болсон. Тийм. Тэгээд Цэргийн Арслан бол анхны цол. Анхны цол. Анхны цол аваад ингээд бас том баярлж байсан баг та тухайн үеийг сэтгэлээ хаваалцаад. Гэхдээ одоо тухайн үед ч одоо их л хөөржл баярлжл одоо хань дээрээ очил ханийхаа хоолыг идээд баярлж байсан баг. А Цэргийн Арслан болохт нь бас яаж хүлээж авч байна? Одоо яаж манай бүхэн тийм нарийн зэрийн очир бас хоёулаа сайн мэдээ. Сайн мэдээ. Хоёр хүн барилдаа легэн давдаг. Тэгээд хоёр мар урлаа нэг нь төрүүлдэг шиг юм бод суудаг байсан баг. Тэгээд Цэргийн Арслан болж гад надаа аминда би чинь бас их л том бөх болчиход гэрхтээ ирж байгаа шүү дээ. Тэгээд ирсний дараа ээдтэй хөөр ингээд юм нэг барилдаан төрүүлээд ийм цол авлаа гэж ирсэн. Аа за тэгээд миний хөөгийн цол одоо дахиад юм байдг юм уу гэж асууж явах жишээтэй байж ирсэн. Тэгээд та дээр юм байдаг юм аасаа за гэдэг. За тэгээд ер нь энэ цол ирмэг одоо ингэдэг юм байна өгчүүд юм байдаг гэдэг юмыг энэ зарим зах зүхээс нь ойлгож мэдэрсэн л дээ. Ханийхаан талаар бас сайхан дурсаад ярил аль нутгийн хүмүүс. Миний айн Наранбол Улс аймгийн Наранбол сумын хариат аав нь үлгийсэн ээж маань хяргас сумын хариатай юм болсууд. Манай эхнэр Наранбол сумд төрсэн байдгийн бэлээ ажилд амьдарч явахт нь мэддэг батам гэж
үсгүй би одоо хуваараа Монгол дээл Монгол хөрөнгө замс хийж дараа нь тул дээр хуваараа бизнес хийдэг ийм үсгүй би ханитээр одоо хоёр хүүхдтэй охин байна таяртай. Хоёлоо сайхан яриагаа харин сайхан цайтай өргөжлүүлнэ. Та сая бас ярьж өсөн энэ нутаг усныхаа талаар энэ сайхан нутаг ус байгалыг бас ахаад эргээ сайхан дурсаач та. Энэ бол одоо дээхэн үе одоо намхаал усан жим бааврах одоо энэ халахын суудаа энэ нутгийн одоо даншигд барилжсан аврага зан аслангуудын тархижсэн овоотой бол байна. Энэ овоон дээр гэрээ том 8 хантаа гэрээс том овоо ийтишиг а сумдын тоогоор авж ижиг овоотой ийм том овоо гэдэг. Энэ болгоулсан тий. Болгоулсан тий. Ийм л одоо тэгээд ихэн үеэс тий бүхэн овоо бүхэн уулгээд нэрлэлцгэсэн ийм одоо нэг тестэд яа болгон уул гэсэн нэрээрээ явдаг ийм шивтэй хайрхан уулын өвөртө та өвтөн тий ярьслах хийгээс өгж юм да. Манай бүхчүүд маань ер нь наадмасаа өмнө энэ сайхан хайрхан дээр гарч бас мөргөж одоо тэгдэг их одоо би энийх энэ дээр нэг 4-5 жил 5 жил Булган аймгийнхаа энд байдаг бүхчүүдийг залуучуудыг авч бэлтгэлд гарч байхдаа би өглөө энэ чинээс нь цүнхийн нөрүүлэл явган алхахад өдөр нэг алхаад нэг 12 нэг гээл очиж нисэн цагт гарахад тэгээ тэн дээр нь гард нэг олонд дээр аваа маваа бүргүүлчээ эргээд маасаа алхаж орж иргэл 5-6 тал оролж орж ирдэг юм л газар байна. Тэгээд одоо тэгж гарч мөрөснөд одоо улсын аймгийн аслан Монголын хурц аслан Сүхбат одоо над дээр энд 2 жил бэлтгэл хийгээд 2 жил аймаг дараалал төрүүлсэн. Монголын. Тэгээд 3 жилээр ярьж бэлтгэл хийгээд улсад 4 давж 5-ын даванд гончгтамд уусан. За. Тэгээд одоо би тэгж бэлтгэл хийлгэснээрээ аймгийн цолтой начингууд нилээ төрлөө. Аймаг үзүрийн миний хөөгтүүд нэгэн төрөлд нэгэн үзүрлж байлаа. Гарит байна. Цэрэгт явод тэр чигээрээ одоо алдар нэгэн тариалагдаад бүх болно гэдэгт нь авж нэ яаж хүлээж авч вэ? Ээ аав ээж утга ээж маар ганцаараа аппын тэнгэрд гарчихсан. Ээж маар ганцаараа их олон малтай байгсан. Би огон ээж дээр ирж амдэрж мал ажих үед тэр л одоо хар залдахад их бодсон. Тэгээд одоо нутгийн нэг үздэг хардаг хүнээр ээж маань очиж хүүгийнхээ амьдралыг асуусан байт юм байл. Тэгэхдээ тэр хүн миний ээжэд чи хүүгийн чинь амьдрал дээр 4 уулын донд байхад энэ дасарч хүүгээ салд юм одоо болгож яах нь амьдрал юм уу гэж хэлсэн байт юм лээ. Тэгээд ээж маань за миний хөө наана ажил төрж амьдарч энэ бүхэхээ амьдрал руу бэлтгэл сургуулаасаа хийж айрамда алпаада гэж хэлсэн. Тэгээд би сэтгэл санаа маань одоо шулуудж тэгээд одоо тэр чигээрээ зүтгээл одоо айрамда 25 жил 11 онд 25 жил болж тэтгэврийг тогтоолгоч одоо наа хүртэлгээд энэ өөхийнхээ амьдралыг хөөгөөд энэ нутгийнхаа сайхан залуучуудтай ингээд над нь бэлтгэл гаргалт ингээд явж гэн дөө. Таны бодлоор ер нь өхийн чудаг гэж яг юу хэлдэг юм бэ? За тэгээд чудаг гэдэг бол ер нь барилдж байх, өхөн явж байх, энгийн барилдаагүй үедээ ч гэсэн ер нь Монгол бүхийн ирм дараа гээд одоо юу цоол ирмэг тэрэндээ л одоо яг тийг чуддаг урддаг нь байдаг бах та. Гэж одоо би тэргэрэл бодож өөрөө мөрөөд бодож явд гэжтэй одоо тэгээд одоо хүнтэй нэг үнэлэг сайхан харцдаг хүнийг сайхан ин хэрэлцдэг.
хамгийн гол нь нэг атач хитэгэл яваа бүх хүнийг одоо зүтгтай хүн зүтгтай хүн нүү а тэр юм уу энэ юу гэдэг юм бодлогоо л яг хүн унам давн хайн хөөрлөн баяр нь ан зүрийг бүх хүнд байлгүй яг Эд осны зарим дэ одоо нөгөө бүх залуучуудыг харж байхад үндсэн мөртлөө нударч чах шиг харагдаал байх тийм бэнсээ. Тэр одоо тэр хүн одоо зүтгэдэг хүн байх үгүй юу. Одоо сайхан унсан сайхан дахин өгсдөг. Давсан хүн сайхан дахин авчдаг. Тэгээд таялаа нэг гараа сайхан ажиллаад өгсдөг. Одоо дээр үн бөхчл тийм л байсан юм байна. Тэгээ. Ахмадцалтай бөхөө сайхан хүнд ичдэг. Таныг барилжсэн үе одоо энэ үе хоёр одоо бас бүх маань үүсэл хөвжил ямар шоухан байна тийм ээ? Хөө өдөр шин шиг орцсон. Одоо чинь юм бүхэн сайхан болоод энэ мэрэгжлийн тал руу орцсон тийм энэ одоо хүнсний бүх гэдэг юм чинь. Наад захын хэрэгжилж байгаа хэрэглээ эд зүүж байгаа юмнаас нь их сүйлэл одоо. Ерөөсөө шал өрлсөн бидний үед сайхан гуралтай завшаа сайхан өгтөө махал идчихвэл доп идэж яанаа л гэсэн. Ингээл тэрвэрэл үзэж явсан юм шиг. Тэрнээс илүү нэмэгдэл одоо тэрнээсээ энэсэн гэж юм идэж ууж л явж исэн. Одоо миний үеийн бөхчүүд миний дээр гэсэн үг хүн байхгүй л байсан баг. Таны үед барилжсэн бөхчүүдээс одоо хамгийн бяртай бүхэн хэн байв? Таны одоо барилжсэн бөхчүүд дунд одоо За тэгэхээр намайг барилдаад эд барилдаа сураал ингээд явж байгаа тэндний дэдл үе одоо энэ Хадбаатар аваргыг л зөв одоо ихтийн хэтэ яртал гэдэг байсан хүн 53 маш хазаачаад байхад мөрлөхөд ер нь эргэгэл тэгшилж ийсэн хүн дээ би өөрөө бас тэг үйдэн цогч явж ийсэн тэгэл машин дээр нь Вашингтон 200-ийн ус-уусыг бол ганцаараа тэмдэг дуулгацдаг. Одоо тийм л хүн гоё явсан хадаа. Та барилж өө. Өөш барилгүй яг барилдах нь битгий бэлтгэлний өрөө цуг. Одоо бэлтгэл үйж нэг өрөө намарч нэг ширээн тоол сууж идэж явж хадаа дараа урахтай байсан байлгүй яг. Би хагара ямар шиг хүн бай. Би хагара ер нь бас л тэр үед чи тийм байгааг одооний сугар жаргал маргал хоо том тэгээ өндөр өргөн одоо тийм хүн байсан шүү дээ хүнийг ямар ч хүнийг голдог нь айлддаг тэр тар хүн бадарч гэдэг ийм хинч найзтай явла хоёул архиугаа нөгөөдөөс хатгаж сугчилчаад өвж исэн гэж оногоо яриач байдаг. Ерөөсөө юм унтсан тэгээд би тэр явж байхад тэгээд сугчлаа явж байгаа нь хараагүй л дээ зүгээр. Ууж идээд найрхтар суугаа тоод унтдээс сууж байгаа нь үнэхээр харж байлаа шүү дээ. Тар хүн бодорч гэдэг хүнтэй. Одоо тэр хүний дурсан зураг нь зөвхөн байгаа хоёул хөөхтэй парк дотор нэг хажууд нь нөхөр нь тавц нэг л зогсож ахаасан зург хөртлөө ижилээ тийм манай даавраа бол тийм л инэрэнгүү тийм нэг өрөөнд цуг байсан хүний хувьд бол бас сурах зүйл их байсан баг тэр сайхан байлгүй бидний хувцсыг бодлох юм шүрсэл угаагаа тавьчихдаг юм байсан оо аврал хийх юмгүй уйдах тавгачлаа зүгээр тэгэхээр сүлд нь одоо юм нуудаг бол байсан шүү дээ бид нар даавраар юм авахгаас удаа хөө биер үлгэрэл болж байгаа юм аа тийм л байх юм яг л энэ дээ байгаа хөө байсан одоо мөх батаврыг атайри юу гэнэ гэртэл байдаг чинь хоёр тарг болцоод постерсэн цагдаа зогсоосон яагаад ингэж явна гэсэн зэрэг ёо нэг бас нь тархац гардаг юм байна гэдэг мөнх таврыг тэнд яриа сууж идэл нэг хоёрынхаа нэгийг хоёр жил архитект явуусан юм байна. Нэг жил архи харуурах санаатай. Нэг хоёрынхаа нэгийг авэдэр гэдэгсэн. Зүг том хамгийн том тарга бариад гэсэн гэж байгаа. Ээ өхөр малаа гэд нөгөө тэгэхээр аа мөнх таврыг нэгэд тэгээд гэсэн. За яагаад одоо хоёр аврагыг яах вэ? За одоо тагч идэх гингэрэгээ явуулсан юм байна. Цаашаа хөдлөө. Чи одоо өхөр талга өхөр мал шиг малаа юм өхөрэ гэдэгсэн. Мөнх таврга хоёлаа 200 төгрөгөөр таргуулаад бууга хураалгаад явж ийсэн дээрөө нэгэр сарж ийсэн дээрөө гэж хэлж ийсэн гэж байгаа. Тэгсэн зэрэг дараа нь мөнх таврга
явж надаас ухаантай хөөршөө тэр гэжээ. Баангаа байж тээ. Бүр бодит жижээ одоо байж тээ. Мөнх хат авраг, Баян мөнх авраг одоо энэ бас 100-ыг найзсан сайхан аврагуудтай бас барилдаж өгбө та. За би мөнх хат аврагтаа л барилдаад гарга зэрж үзэжсэн. Баян Баяна аврагтаа мөнх хат аврагтаа бол зөөр битэг мэлтэл дээр л гар зэрж үзсэн болохоос яг жинхэнэ барилдаан дээр л үзээгөө болцоо бэлтгэлд гарч ирсэн. Мөнх хат аврагтаа бэлтгэлд гарах гараад ингэж байсан. Хоёр жижиг гарсан баг. Мундаг эрт уусан шүү дээ. Өөрөөсөө 4-5 цагт уусаа л тэгэл уулын ороогоор явчихна. Явж явж явцаад бид нэг сэрэг зарайт нь гарах цагаар орж ирээд босгоо сэрэг босгож хувцын өсөлжөөл мод руу орчихно. Цаал дагуулаад тэгэл модон дотор гүйлэх царайлгаал тэгэл. Тэгэл зарайт гээж ороод ирдэ. Тийм л хүн байсан. За цагаа унаа. Хэрийн цайг бол одоо их чанжууж байсан биз дээ. Оо тэгэлгүй яах вэ? Эцнийудаа гадаа энэ одоо хөөхт ах уу? Малтай өсөлдөж явах үед чинь бас нэг хэрийн цай. Яг адуун дээр өссөн хүмүүс бол адуу ман чанаал бас. Аа үгүй яах вэ энэ чинь одоо. За цаа ямар шиг юм болж байгаа. Ээ хэрийн цай гэсэнтэй тас хийгээл явчихсан шүү дээ. Юу гэрт сайнсан цай вэ? Тэрнээс л илүү байдаг юм шиг. Тэг. За таны барилдааны онцлог талаас бас ярил. А ямар шиг юм барилдаантай вэ? Хурдан шуурхаа сайхан байна. За одоо тэгээд миний онцлог барилдаа гэж жим багтаа 80-ын хэдэн хилтэй. Сам бүхэн 82-т барилддаг байсан. Тэгээ би нэг 80-ын хэдэн хилтэй барилддаг байсан. За тэгэл хүнтэй удахын дор нь хурдан барилдаад өнгөрөөд дуусъя л гэж бодох аюул аял унал ууны гэсэн. Тэгээд одоо энэ баасан хөөрхөө баасан хүн зоригт батар энэ шиг л одоо ерөөсөө ийм хүл жидтэй ийм хүл би хаатай байсан. Ер нь тэгэд суулцдаг, хонгоцдаг, баадаг хөөс дайраад ирсэн үний өмсчдэг. Мм. Та ерөнхийдөө галн нэгтгдэг. Гэт одоо сүүлийн нас хахаад ингээд зэрхээр нөгөө мэхнүүд хийж чадахгүй болохоор хаяаны хүм мордо шидчих шишээний одоо нэг зал хэрэгэлж байгаа ч гэдэг юм уу. Тэгэл одоо ингээд л өгдөг. Ер нь бүхэнд ер нь өөрийн онц ерөөс дарахын их гэж байх. Хөдөлгөөн бүхэн мэх болчиход байх гэртаа хүний. Аа. За бэрэн утаа хүний одоо мэх нь одоо өөрийн урам өөрийн дархам их болоод ийтлээ. Тэ. Одоо энэ виртуалсуудын мэх чинь хөдөлгөөн мөрн мэх болчиход байгаа юм шиг. Тэгэхээр тэр төрч одоо тэгээд дархам мэхийн алигээр нэг гэж хэлэх юм заримдаа мэдэхгүй юм. Начны маань нэрэмжит барилдаан болсоо. Нэрэмжит барилдааныхаа талаар бас дурдж ярил. Аа тэг одоо манай сумын 100 жилийн 24 онд болох юм. Тэрэг өхнөд одоо би сумаасаа нэг амж сүрэн байгаа ганц цолтой бүхэн. Тэгээд нэг нас чи өн дээр гарлаа гээд. Аа булган ханга хөгжлийн сан. Гал эрдэн өсөх хоёр зан. Маа хоёр манай булган бухцсан засаг даргад. Нийлээд одоо дэлгэр отахыхаа нэг алдрыг тэмдэглэж ингээд яриад тэгээ 5 сарын 13-нд энэ баярыг тэмдэглэж өнгөрөөгд. Тэгэл ашаа гарлаа да. Тэгээд орон нутгийн хөгжлийн сангаа гал эрдэн өсөх хоёр зан, зумынхан засаг дарга. Тэгээд энэ одоо нутгийн зөн олон манд имжиж сайхан болсон. Тэгээд энэ бүгдэнтэй хүмүүс төгөл баярлсан. Хэн төрөлөө таны барилдаа? Аа энд манай булганы сайхан сүм намнын сүрэн. Төрүүлж. Бас сайхан булганы сайхны Ганбаатар аслаг зүрлсэн. Зүрлсэн. Аймаг цэргийн бас сайхан барилдаан болсон. Тэ 256 бохоролт болж. Сайхан л юм байдгийн байлаа би энэ цолыг авч тим юм нэг хийж явж үзээгүй шах уу. Тэгээд хийлээ сайхан юм. Одоо сгоза маман
гэдгэн жил хийсэн сайхан болж өнгөрсөн гоёл байдх юм байна. Таны бодлоор ерөн Монгол бүх хүн гэж ямар хүн байх хэвээр байдгийг? За Монгол бүх хүн гэдэг бол ер нь үндүүгүй сайхан уужим хүн сэтгэлтэй. Одоо үнэн бодлыг үнэн сайхан ер нь тэгэл баггүй л явж явдаа худлаа ярилцлагаа хийдэг. Сайхан тийм аль бай юм ингэрэлэг хайрлсан тийм зөөлгөн юм сэтгэлтэй тийм хүмүүсийг л одоо сайхан бүх хүний мөн чанар явдаг болов гэж би боддог юм да. За 96 оны улсын наадмыг урсаж ярил. Улсын наадам 96 онд бас сайхан баригдаж улсын цолны босгод авсан. За 96 оноос анаас өмнө нэг барилдааны нэг дурсамж ярьц. За энэс 92 он цэргийн асдан 5 сарын 16-нд болчихлоо. Улсын наадам 7 сарын 11 12-нд болчих. Тэгээд заяада улсын цол хүн бүхэн улсын цол арихын чамд. Одоо чи бол одоо гарцааг улсын нацсан бол чамд бол дарамсаа энийх үед ярианд орж ихэлсэн. За тэгээд би өөрөө тэгэхэр хүн чинь бас нэг дурамшд юм байна. Хоёрт бас жаахан бие барьдаг ч юм. За нэг юм үйл ажиллагаа бол тэр жилийнхээ улсын баяр наадамд барилдсан. Гурын даваанд уусан. Тэр гурын даваанд багш манаа гурын даваанд за шавьгаа авъя. Гурын даваа. Тэгэхээр надад энэ актер авах, актер хүн болж одоо багшигаа. Багшаа та дөрөв дав чадах уу гэсэн чадах. А тэгвэл та дөрөв дав, би гурав дав. Гурав дав, гурав цорын цол аваад яа. Хилэн цоо. За тэгээд л багш гэж гарлаа. Одоо улсын ачин Баатар гэдэг хүний өрөн Баатар гэдэг хүнийг гурав зүгээр сэгсэрт давцгаа хүрээд. За би өөргөө биелүүлсэн, чи өөргөө биелүүлэх юм уу гэж. За биелүүлнэ л. За тэгээд л одоо яах вэ? Биелүүлэн техникийг хэлцсэн хүн аа. Ам аваад л байдаг, сургийн сонсоол байдаг, ам аваад л байдаг, сургийн сонсоол. Сарын Аранга аймгийн улсын начин цогт гэрэл. Начин авсан. Алг. Алгс нэрээ юу гэсэн нэрээ. Багш нараас багшаа би гурав давчихжээ. Хэн авсан ч аа цогт гэрэл нэ. Энэ гараа зүгээр галдсан хонгоцоо хүрээдрийг гараалаа гэдэг чинь одоо гаргаж зүгээр давтсан бүх ямар явдгийг тэр шиг л явдгий баг. Бардаа. Тэгэл ачаад барайл аваад ухсийсэн зүйл ухсигээд чичрээ дөрөв үлж шүү. Дөрөв үлж дараад хайчаад босгоод ирсэн. Дахаад босоод ирэхэд ухсигаа хонгоцсон зэрэг дагуулч өмрөөд би тэнд нөгөө тхэн цогнийна. За ингээд байгаа тх актер ярьсан яриа. За ингээд цолны өн усаг гэдэг чи хатуу юм гэдгийг тэгж мэдэрч аваад тэгээд явсаар 4 жилийн дараа 96 онд энд цолыг хүртсэн дээ 32 настай осол нас явцсан үе одоо бол 32 настай хүн төрийн цол авахд зөвхөн л авах бах юм болцсон үе. Тэгээд тэр усарч одоо би 93 онд 4-ийн даваанд 94 онд 768 бүхэрлэг 5-ийн даваанд 95 онд 5-ийн даваанд тэгээ 96 онд энэ төрийн цолд төрцсөн бас л хатуу сүлдэс. За энэ чи яагаад ч хүртэхгүй юм байна гэж бодож явсан юм байна шүү. Тэгээд яг олон төмөн бас дэмжид тусалж тэгэл энэ төрийн цолд төрцөн дээ. Ногоо дахаа юу байх вэ? Сайхан багш. Тухайн үедээ та тэр гурвын даванд багшигаа авъя гэж яхад болиулстай харамсч яв өөчөө. Гөө одоо юу гин хараа усах юм. Нэг нь өөрөө хилээл явсан. Өөрөө хилцсэн. Тэгэхэд багш минь ноон чи хий. За яхад дараа жилийн наад уртэлтэйгээд яжл хийж исэн. Тэ.
нөгөө дараа жилийн надад даан чалдаа гэдэг шиг л. Тэгээд яг гоо би бол аминда одоо гоороо гоороо давж багшраа дөрөв давхуулах. Аа. Санаатай л. Миний санаа нь тэр юм байга. Тэгээд тэгээд тэр бил бүтээгөө. Би өөрөө гурав унчж байгаа хүн яах юм. Тэрнээс бол яг бас тэгээд багш нь гэж. За гурав давч зогсож яхад бас болдог юм байгаа шүү. Миний шав гэж ийсин тэгээд агаад багшараа авалт гурав давч хаал чивчимээ гүлгүүж явсан бол болох байсан баг. Яг болохгүй болдгоо гэж тэгээд залгаагаад яах тэр шүү. Тэрийн зүгт хөрөнгө идэсний бас амарг. Гурын даванд одоо утгийнхаа тэсгийн олимпийн мөнгө медаль давж багшар гурав давж. Аа. Дөрөв даванд би ашин жилээ яриад одоо гавьяатай мөрчсөн болсон хамгаа заанаар дөрөв давж. Өвөрхангэ баян өндөр сум яриад улсын наслан Ганбаатараар тав давж нацсан цолорт. Зураагийн даванд улсын зан баяр сахан занд хөвдөг шараад удаж. Аа. Явж 96 онд энэ цолон төрцсөн тий. Таныг цолох үед ээж нь байсан юм уу? Ээж байсан. За яаж баярлаж байна? Юу. Тэр үед бид манада намайг төрийн цол аваа. Гэхдээ одоо урд нь дөрөв даваал, тавын даваал, унаал дөрөв даваал, тавын даваал онход ээж маа. Ийш яасан ч хүн даваа ийм дээ. Гэж бодож суусан юм лээ. Дараа нь одоо 96 онд улсын цол авахаар би баярлааг бас надаас илүү л одоо ээж маа баярлж. Эн нотог өшөө найз нөхд ахын дүүстэйг нэг айхтар баярч хонсон. Тэгээ дараа над дээр 14 5 үеэр хот татсан л яаж юм аа. Тэгээд надаас нэг дүүх баярсан шүү дээ. Тэгэх илүү яг хайртай сайхан хүн тэр сайхан дүрийн золон төрдсөн багтал одоо хамгийн дээ дээрээ сайхан баярлж ярьж үнсэн ч тийм хүүгээ тэмрэх тэр хөсөл бол хүний сайхан байсан баха. Та ер нь тэгээд миний амьдралын энэ сайхан цаг мөч түүхтэйж явж байгаа энэ он цагт бол одоо тэр сайхан түүхийн гэрч болж одоо дэндүү сайхан баярлж ирсэн нь бол магадгүй баха. Зүүн баруунжигүрээ солон дуудуулах халтартнууд зүлэг ногоон дэвжэний зол боо бадруулах харалтнууд дээд сийн өсөнхөлт цаг амсүлдэн нар зүв тойрч дэвих дээлтэй түмний хиймэр лунда дэлхийд гайхуулах монгол бүхөө. Гард магнай. Улаан аймаг Төшөө таамаг бол дээрээсээ бас алдарсалтай өгчүүл ихтэй бүхий үлгийн нутгаа Даншигийн дөрвөн сайхан амрахтай бүхий үүхтүүх домог их байдаг бах. Энэ тийчээс хуваалцвал ерөн. Мөг яриа их сонсч байсан бах. За тэгээд сайхан сумын хараат. Усан жамба намхаа авраа ахтуу хоёр аврах. Одоо манай нутгаас төрөн гарсан байдгийг Даншигийн. Тэр хоёр аврах одоо залуу насанд хөрзөн хуулаад байж багт нь одоо ээ миний хайрд ингэж болдгоо үед их чинь одоо нэг том чул басарч өргөөл хөрзөн дээр шийдэл хөрзнүүд нь бот буц уурч услаад хоёр дүн чирээд хайж ийсэн тийм түүхтэй нутагт одоо тэр өвлжээний тэр суурин дээр одоо тэр чулуун байдгийн байлээ. Хчигээ тэгчээд явсны дараа тэр хоёр тэр чулууг энэ хашаанаас нь гаргаж чаддаггүй байсан гэж байгаа. Тэгээ их чин дараа нь гаргаж хашаанаасаа гаргаж хийж байсан юм одоо хуучны домог яриа. Бол одоо аваргууд дунд байн дараагийн үеийн бүх зүйлийн бас айхын дурсан яриа одоо Эрдэнэ очир санжаага том санжаага энэ тэрийн яриа өртөл байна. Хоёлоо нэг нь 3 дугаар аг нэг нь 4 дугаар аг төгс гэдэг баха. Нэг чи битгий боловсруулаад дээрлэхэд гараа гэж. Одоо ингээд хашигч ярьж ийсэн одоо ийм дурсан яриа хүртэл одоо байна. Нөгөө замын дээр засланг хот орох сайхан сайхан пяавхан пяавн сайхан пяавн сайхан гэж одоо бүр оногоо хүртэл одоо олон төр байд яриа байдаг шүү дээ. Одоо тэгээд наад захан тэр тий
Тэгээд тэр тэмээ өргөчхөд дараа нь баридсан жаван дээр засал. Ий ур зогсож байгаа хүн тэмээнээс жоо харагдаад. Гэл ухсыг аваад ахвар болдгоо болдгоо. Тэгэл ончтой золгоохон гэж өөрөө тэгчих. Нэг хүн энэ тэмээ өргөчхөд тэмээнээс л энэ юу шалдаж гэж бодсон юм байгаа. Тэгээд тэмээнээс жоо харагдал ийд юу хүн бахуу бариад ахвар болдгоо болдгоо. Тэгэл болохгүй юм болдгоо ончтой гэж. Өөрөө ярьж хөөхөн хөхрөж ийсэн. Тухайн хүнийг ингээм амьцрүүнд нь уулзаа, тийм сайхан яриаг сонсоод, за бас чамгүй бүхний талаар, мехний талаар бас асууж явахд бас маш сайхан жавшаан байсан бах та. Өөш тэгж байгаа дээр эдэр зэр нь нандин нандин ярь ястэ бүх хүний зуддаг чаддаг одоо бүх хүн ер нь яаж явах вэ? Яаж хүнтэй ихлэл мэдлэх үү? Ер нь яаж сууж хүнтэй ярих уу гэдэг сэжүүлээд сайхан сайхан юм ер нь мэдхгүй юмуд бол хэл ярьж ийсэн. Тэгээд одоо зарим нь биелүүлээ, зарим нь биелүүлэхгүй явдаг ах. За одоо булган ангаа дэвжэн дээрээ бэлтгэлд гарчихсан байна уу та? Тэгж дээ одоо булган ангаа дэвжэн дээрээ яах вэ? Одоо нас нэг 60 хүрэх жооч гисэн. Эдгээр маань хүрээ дээр та ирэлгүй яах вэ гэхээр нь бас сэтгэл хөдлөл болохгүй ирчих хэлгээд намага та яагач гэж залах юм байна. За заагач ийм байна. Гал хөөргөл би тэрэнд нь хөөрэл одоо баясаад л. Яа бас баясахтай шээ. Бас энэ залуучуудын харахаараас хүний сэтгэл санаа бас сайхан болох юм. Тэ. Бас хараад бас би ч өөрөө ийм явсан шүү гэдгээ бодооч тэгэдэг юм уу. Бас сайхан санагдаад сайхан итгэнэ бас. Муухан сөвл мөвлд явснаас энэ ч нүүр зилээ. Сайхан жаргалтай. Сэтгэл санаач гэсэн сайхан болдог. Аа. Тэгээд одоо нэг хоёр хөдлөөд байвал өгөр яг иргэд байх л юм чадах надах юм аа бас нэг сурыг гэсэн хөөгдөд нь заагаад өгчвөл. Аа. Миний одоо бүтээсэн гавэ тэр одоо тэр хөөгдмөн тэргээр хүн хайж явал би баярлал өөр юм байхгүй. Аа. Надад одоо өөр би яах вэ тэрийг заагаад өгчтөө би одоо энийг хайж чадахгүй гэж би одоо баярлал нэг баярлалтай хүн аях байх юм. Тэгээ зааж өгсөн хөөхт мань юмс хаяад хүн хайж өгвөл би баярлна. Тэгээд тийм үлээ. Одоо тэгээд барилдаж байгаа энэ сайхан залуучуудыг хараад энэ хэдээсээ бас эрч энергийг бас авч байгаа байх. Өө тэгэлгүй хаа бидрийг хараад байгаа. Наргааснаас нэгэлд битэл зарайхан гарахаас ихсүүлээд л сайхан болж байгаа. Йоо тэр унтах ядарх. Тэ. Энэ зон одоо наадам зодглох уу? Начин маа. За. Энд л гарна гарна одоо маа нэгэн газар барилдах л гарна та тэгээд одоо сумынханы 100 жилээр нэг сайхан нүцгэлж нутгийнхаа зөв оолныг нэг баярлуулчихал за тэгэл одоо миний барилдах хугацаа чараа дуусан ч гэж юу аах вэ барилдахгүй сайхан барилцоо зав хүүхдүүдэд хараад явж яах нь одоо ажил руу шийчих байлгүй тий. За баярлалаа. Тэгээд бид өгдөө бас урилгыг хүлээж авч төрөлгийн мөн хамт марлын цаацсан танд маш их баярлалаа. Олон сайхан залууст энтэй сайхан сургаалаа хайрлж за төрийн сайхан энэ баяр цэнгэл наадамдаа олон сайхан хүчтнүүдийг өөрийн гараасаа бас цолохгүйж явах өрөөлийг танд өргөн барья. За баярлалаа. Тэгээд одоо та бүгдд бас таашрын дэлгэд ингийн чи юм болно гэж би бодсонгүй. Тэгээд одоо гинтгий юм уу ажиллагаа болж та бүгдийн санаанд төрж та бүгдийн бичлэгэнд ярилцсан зурагтыг чинь редактод одоо архивд үлдэх юм хийлгэж сууж байгаадаа та бүгдэд их баярлалаа. Та бүгдийн мэнд хамт олны ажил төрөл өдрөөс өдөрт гэлцэж явахыг та бүгдэд хүсье да. За баярлалаа. Эрхэм үзэгчтэй үндэсний үсэлийг түгэн дэлгэрүүлэгч Монголын үндэсний малчин телевизийн Гард Магна нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарыг түрээд өндөрлөж байна. Манай өнөөдрийн зочин хамт маань Булган аймгийн Бугдсумын хараад Монгол улсын начин Содномын дэлгэр бот өргөдөн оролцлоо. Зүүн баруунжиг үрээс Содом дуудуул халтартнууд зүлэг ногон дэвжэнэ зол боогод руулах харалтнууд дээд сийн 9 хөлт цаг амсүлдэн нар зүв тойрч дэвих дээлтэй түмний хиймөрлөндө дэлхийд гайхуулах Монгол бүхөө. Гард Магна.